Энэхүү видеог Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон боловсролын ерөнхий газартай хамтран бүтээв. Өдөр бүр эрүүл амттай хоол хийж өгөх нь хүмүүст баяр баясгалыг авчирдаг. Хоолыг зөвхөн гараар биш, сэтгэлээс бүтээдэг. Хүүхдүүдэд амттай хоол хийж өгөөд амархан идэхийг харахад үнэхээр сайхан байдаг. Бид хүнсний төрлийн бүтээгдэхүүнүүдийг хүлээн авахаас эцсийн бүтээгдэхүүн болон хоол болон гарах хүртэлх 6 бүлэг хүнс буюу сүү цагаан идээ, мах, үр тариа, жимс ногооны бүтээгдэхүүнүүдийг ашиглан 7 хоногийн цэц гарган ажилладаг. Бид энэ үгнээс маш их урам авдаг. Олон улсын тогооч нарын өдрийн мэндийг хүргэе. Тогооч нартаа баярлалаа.